Одоо малч, залуу малчтанд зориулсан шүү дээ. Одоо бол тэгээд хүн багч амьдрахгүй малчдах тийм ээ. Их эцгийн бас уламжилж ингэж. Гээл байдаг хүмүүс. Энийг хүч одоо хэр удаа явах вэ? 5 сар л өмнө. Таны энэ чинь Facebook ордоггүй шүү дээ. Стори шанаа. Адуунд явсан аа. Хүмүүсийн нүгэнд адуугаа явуулахаас айгаад байгаа шиг байна. Тийм хэцүү байх юм байх даа. Одоо хөөж төрсөн юм байхгүй нүү. Одоохон дээр алга. Одоохон дээр л алга. Хэсэг муухайдаг. Багаас нь хүнчтэй тэгээд нөгөө чанаас илүү Хүн чинь ерөөсөө хамгийн буудаж байж хэлэх юм. Тэгэхээр тэр заавал баян нуугууч. Одоо нөгөө 30 31 нөөж бас тэнгэр ангаа орж шуурна гэж яриад дээ. За одоо бол аяга юм бол. Гүүшиг шуур хэсгээд өнгөрвөл бас яах вэ? Бас орчилж бас эвгүй шүү.